За, нутгийн зэв гарсан. Бид нар очиж гэр бүлийн хамтайгаа хайртай хүмүүстэйгээ уулзлаа. Хүүхдүүд тоглолоо. Гоё наа. Очоогүй бараг жил гарan болчихжээ. Мэрэ. За, хоёртой хүн хур бороноор гэж. Нутагтаа ороод ирсэн чинь ийм аймар бороотой угтаж байна. Аян замын тоосыг арилгаад өглөө дөө. 6 6 6. Хараа. Хөөш одка. Юу хийж байгаа? Юу хийж байгаа? Ха? Яаж тагалж байгаа? Нээ миний хүн чихнийг хараад байгаарай. Өө тэр ийжин хүн чихнэ. Өө яа яа хөөш. Юу хийж байгаа бол? Аа яа яа. Миний үрээ. Эзэн ангар үрээ. Айлгахнаа. Ёо наа тэр мамаа чирээс дуу юу их. Оо мамаа унаачлаа миний охин. За аваарай. Аа буцаад ичээ. Хороороо тэргэн дээр нэр. Нөө тэр мөндөг штэ. За тэр. Тэр. Өө тий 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 тий. Ээжийн ангараа. Ээжийн сайхан үрээ. Нөө. За майхнаа барих. Энэ юу шүү дээ тий? Миний охин майхан барилдана гэнэ. За бид тийм гоё газар ирсэн. Ээ хаацч болно шүү дээ. Нээ миний охин чинь яасан мундаг юм бэ? Аа майхан хийлж ах юм уу? Айлгах нь. Ой чи чи чи. Энэ байна. Йоо манай шүдэ идэл явж шүү дээ. За юу хийж байна нэг охин? Гоё на. А? Аа бас хоо. За бид гурван миний нутагт ирээд манай гэр бүлийнхэнтэй сайхан аялал зугаалж байна. За хайртай игээтэйгээ уулзсан. Хөөрхөн штэ. Миний хөөрхийг хараа цанцараа. Тийм гоё байгальтай газар гэр бүлээрээ гоё аялж гин. Гараас үнэтэй рестораны хайшлаж идэх гэж. Яа, ганц манай манай идэх та. Ана манай хүмүүс. 270. Яа, 270. За байгальд үсээ засуулаад Улака бүр тансаглаж шүү. Ийм лаг орчинд үсээ засуулах ямар энэ Улака? Аа. Үс зассан хүн нь манай бэрэгч байна. Үс засуулж байгаа хүн нь манай дүү байна. Эгчийн банд байна. Эгчийн хүү байна. Ямар гоё орчинд үс засдаг юм бэ? Цаад бүр ингээд үзэгдэх орчин морчин чинь бүр үнэхээр тасархай. Юу мөн гоё. Аа. За манай бага дүү маань бага дүүгний ганц дүү. За дүү маань хүүтэйгээ бүжиглж байна. Аа яа. За миний эгээ бүжиглээрэй. Аа. Эгээ минь хүүхэдтэй бүжиглж байна. Аа. За миний охинтойгоо бүжиглж байна. Аа яа яа. Яа яа. Отко бүжиглээрэй. Аа яа. За бүжиглч юм. Яа. Чагс судлаа. Би бишгүүтээ яваад байгаа заа. Өө тэр агаан цэцэг хачирч өгч миний охин. Өө миний охин цэцгээ тэгээд аваарай. Өө е е е. За өгөөрэй нэгэнд. Зүдэмэн. Ой. За эгч минь дараагийн хүнийхээ үсийг засаж байна. Энэ чинь үсчээс жинхэнэ утаар ажиллаж байна. За энэ хүүхэд бол одоо манай ахын минь том байна гэдэг байгаа. Хаш Тимка. Ийм гоё орчин үсээ засах ямар вэ? Аа. Баярлалаа. За миний өрхөндөө чинь үсчин аниада үс засч өгч гин гэд. Баярлалаа ингээд. За өгөөрэй хатка. Цэцэг өгөх гэж байна. Аа яа яа. Ямар мундаг юм бэ? Атакна. За яаж байгаа нэг үсч. Мөө за өмсөч. Ваа яа яа яа. За хорхог. За. Агаарын тогооны хорхог. Шарлаг. Ой, Аваа. Баярлалаа. Яа. Өнөөдөр чи таны хоол идэ манай хүн баярлалаа хөдөлж ирж. Зөндөө гоё мах ирлээ. Аймар. Цоолчих гээд. Баярлалаа шаа тий. Яа, өнөөдөр жингөл агаагийнхаа гоё гоё хоолнууд идлээ. Гоё. Манай бэрэг азтай юм. Аа.